Сайн байцгаана уу? Би iTools компанийн борлуулалтын мэргэжилтэн Жигжид байна. Та бүхэнд бизнес имэйлийн үйлчилгээний талаар мэдээллийг хүргэе. Бид өдөр тутмын хэрэгцээндээ email-ийг зайлшгүй ашиглах шаардлагатай тулгардаг. Хувийн хэрэгцээндээ Gmail болон Yahoo Mail зэрэг үнэгүй имэйлүүдийг түлхүү ашигладаг хэдий ч албан хэрэгцээнд уг имэйлүүдийг ашиглах нь тийм ч зохистой сонголт биш юм. Тэгвэл iTools компани зүгээс хэрэглэгчдэд өөрийн хүссэн домен дээр суурилсан бизнес имэйлийн үйлчилгээг санал болгож байна. Та өөрийн хүссэнээр имэйлээ үүсгэн ашиглах боломжтой. Жишээ нь sales@itules.mn гэдэг имэйл хаягийг авч үзье. iTools.mn гэдэг нь манай компанийн домен хаяг бөгөөд sales гэдэг нь борлуулалтын албыг төлөөлөж байгаа. Та уг имэйл хаягаар iTools компанийн борлуулалтын албатай холбогдох боломжтой. iTools компанийн бизнес имэйлийн үйлчилгээ нь тусгай серверт байршдаг тул нууцлалын өндөр зэрэгт таны мэдээллийг хамгаална. Жилийн 365 хоног 24 цагийн турш мэргэжлийн инженерүүдийн хяналтан дор ажилладаг учир найдвартай зэрэг олон олон давуу талтай. Та iTools компанийн бизнес имэйлийн үйлчилгээг сонгон ашиглаж өөрийн бизнесийн нэр хүндийг баталгаажуулаарай.